Монгол Улсын засгийн газараас 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр Монгол Улсын их хурлын өргөн мэдүүлсэн өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэх асуудлыг Улсын их хурл 2019 оны 6 дугаар сарын 12-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлцэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуултаа байнга оролцож шилж үзсэн мүлээ. Улсын хурлын дарганы 2019 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн 157 дугаар захирамжаар Улсын хурлын гишүүн тогтох сүрэнгээр ахлуулан Улсын хурлын гишүүн Бээж Ахлан Мөнх Бат Оюун Эрдэнэ Сод Бэлэг нарын бүрэлдэхүүнтэйгээр Улсын хурлын чуулганы нэгдсэн болон байнга орооны хурлааны хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг байгуулан 2019 оны 7 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурлын гишүүн ажлын хэсгээ ахлах тогтох сүрэн ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээллийг хангах чиглэлээр холбогдох байгууллагаас мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажлын дэд хэсгийг байгуулсан бөгөөд тус ажлын дэд хэсэг нийт 8 удаа ажлын хэсэг нийт 3 удаа хуралдаж саналлын томьёолуудыг бэлтгэж байнга хоронд оруулсан. Төрийн байгуултын байнгаар 2019 оны 12 дугаар сарын 4-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хийлээ. Байнга орооны хуралдаан төслийг хэлцүүлэх бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгээс гаргасан өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн талаарх саналыг хэлцэн шийдвэрлэж хуралдаанд оролцсон гишүүдийн олго дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ өргөн нэвтрүүлгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлт болон жарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхөд таа хүнс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Байнга орооны санал дүгнэлт олгогдвол асуулт асуух